Сандар та нар хүмүүс зөвхөн та бүхэнд өнөөдөр онлайн зөвлөмж нэвтрүүлэгт маань нэг онцгой чанартаар бэлэн болсон байна. Гадаад улсад ажиллаж амьдарч байгаа бидэнд, монголчууд бидэнд маань маш хэрэгтэй мэдээллүүдийг өгөхөөр аль байсаар ингээд даатгалын эхлэлсээс ажилч маань оролцож байна. За тэгээд бүгдөө хамтдаа даатгалын тухай болон өөрт ашигтай мэдээллийн талаар өнөөдөр мэдээлэл авъя. За сайн байна уу та? Сайн байна уу? Сайн байцгаана уу? Та бүхэн энэ өдрийн мэнд хүргэе. За эхлээд та өөрийгөө танилцуулъя. Тэгээд бас хаанаас холбогдож байгаагаа танилцуулъя. За Орхон аймгийн Эрүүл мэндийн нийгмийн даатгалын эхлэлсээс үйлчлэгээний тасгийн дарга Нар Мандах байна. Орхон аймгийн Эрүүл мэндийн нийгмийн даатгалын эхлэлсээс ажлын байран дээрээсээ та бүхэнтэй холбогдож байгаадаа баяртай байна. Тэгээд та бүхнийг бас нийгмийн даатгалтаа итгэхтэй хамрагдаасай. Нийгмийн даатгалд хамрагдсанаараа байж болох, эдэлж болох, эрхүүдээ эдэлж боломжуудаа ашигласаа гэсэн үднээс бас энэ нэвтрүүлэгт энэ удаа ингэж бид коллегиж холбогдож байгаадаа маш их баяртай байна. Одоо манай нэвтрүүлгийн үзэгчид бол хэвчлэн гадаадаар байгаа, гадаад улсад амжилт амжирч байгаа монголчууд байдаг. Тэгээд монголчуудад маш их юм тулгымцсан асуултууд дандаа байдаг. Энэ нь болохоор хоорондоо ингэж ойлголцдоггүй. Зарим нь төлөх хэрэгтэй, зарим нь болохоор төлөөд ямар ч одоо ашиггүй. Тэрний оронд баг банкнд мөнгө хадгалсан дээр гэхэл зарим нь болохоор төлөх хэрэгтэй ирээдүйн баталгаа гэдэг. Маш их юм үйл ажиллагаа гардаг. Тэгээд ерөөхдөө та яг энэ бүхнийг нэг багцлаад одоо зөв ойлголтыг нэгцэн зөв ойлголтыг өгвөл яг юу гэж хэлэх вэ? За ер нь бол нийгмийн даатгалын даатгалд хамрагдах нь бол зүйтэй. Нийгмийн даатгалд хуулийн дагуу хамрагдаад, хуульд заасан хувь хэмжээний дагуу шимтгэлтүүлж явснараа ирээдүйд өөрт үүсэж байгаа эдийн засгийн эрсдлүүдийг нийгмийн даатгалын сангаас үүрүүлэх, хуваалцуулах боломж нь бүрдэж эхэлж байгаа гэдэг утгаараа бол манай үйлчлэгээ болохоор банкнаас бол эрсдэс ялгаатай үйлчлэгээ даатгуулах нь зүйтэй гэж зөвлөх байна. Ирээдүйн эрсдлээс гэдгийг та айл дэлгэрэнгүй танилцуулах нь ер нь бол зөвхөн энгийнээр тайлбарлах юм бол хүний амьдралд бол байгалийн нийгмийн эдийн засгийн шинж чанартай эрсдлүүд хизээч тохиолдож болзошгүй, хизээч ямар ч эрсдэл тохиолдохыг хинж тааварлашгүй. Тэгээ хүн төрөлхтний түүхэнд бол аливаа эрсдэл үрд учрахад тухайн хүн өөрөөсөө чадалтай, өөрөөсөө тэнхээтэй, хүчтэй ямар нэгэн зүйлээс аврал ирдэг. Тэрнтэй холбоотойгоор ер нь нийгэмд тэр эрсдлийг одоо тэрнээс үүдэл ер нь эдийн засгийн холбоотой эрсдэл үүсгэж хэрхэн давн тулах вэ гэдэг тал дээр хүн төрөлхтөн бодож байгаад даатгал гэдэг зүйлийг бий болгосон. Түүх нь бол тийм. Тэгэхээр эдийн засгийн холбоотой эрсдлийг хохирол багтаагаар давн туулахын тулд бид даатгалд даатгуулад байгаа. Нийгмийн даатгалд хамрагдаад шимтгэлийн хувь хэмжээгээр төлөөд явснараа биднэрт тодорхой хэмжээний эрсдлүүдийг бүрэн биш юмаа гэхэд тодорхой хувь хэмжээгээр багасгах, үүрлцүүлэх боломж бидэнд байна гэдгийг л хүмүүст хүргэх зорилготой байгаад байгаа. Тэгж байгаа үзэгчид маань ерөнхийдөө бол ихэнх хүмүүс одоо ажиллаж исэн улс байгуулгад ажиллаж исэн хүмүүс бол нийгмийн даатгалын хувь хэмжээ цаашаа хэд хэдээр төлөгдөй бол ерөнхийдөө мэдж байгаа. Би бас мэднэ. Гэхдээ бас мэдхгүй зөндөө хүмүүс байгаа. Тийм учраас нийгмийн даатгалын төлөгдөж байгаа хувь хэрхэн яаж хуваагдаж цаашаа ордыг та дахиад нэг дэлгэрэн богинохоо тайлбарлачих уу. За тэгээ яг гадаадд байгаа хүмүүсийн тухайд гэвэл сайн дурын даатгалд хамрагдах гад байнал та. Орон нутгата Монголд хөдөлмөрийн гэрээгээр хөдөлмөр эрхлээд явж байвал албан журмын даатгал болчихно. Бидний өнөөдрийн ярьж байгаа сэдвийн хүрээнд болохоор зөвхөн сайн дурын даатгал нь онцлогдох гээд онцгой тайлбарлагдах гад байна. Сайн дурын даатгалд болохоор тухайн хүн хөдөлмөрийн хөл сард олж байгаа орлогын 12% манай санд төлдөг юм. 12%-ийн 10% нь тэтгэврийн даатгалын санд, 1% нь тэтгэмжийн даатгалын санд, 1% нь үйлдвэрийн ослын даатгалын санд хуваарлагдаж төлөгдөж байгаа. Одоо төлөх боломжит хэмжээ болохоор хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ буюу Монголд мөрдөгдөж байгаа 240 мянган 12% буюу 28,800 төгрөгийг хамгийн багадаа төлөх боломжтой. Тухайн даатгуулагч сард олж байгаа орлого мэдээж 28,800-аас өндөр болвол тэрнээс ч өндөр төлж болно. Орлогын хэмжээнээсээ шалтгаалаад төлөлтөн дээр бас дээд хязгаар гэж байгаа. Дээд хязгаар 2,400,000-ийн 12% буюу сард 288,800 төгрөгийг төлөх боломжтой. Сард 28,800-аас 288,800 төгрөгийн хооронд шимтгэлээ төлнө. Ямар хэмжээтэй төлөх вэ гэдгээ тухайн даатгуулагч маань, тухайн иргэн маань сард
боломжит хэмжээний орлогоосоо тооцоолоод энийг шийдвэрлэх байгаа. Манайд одоо Орхон аймагт даатгалаа хэрхэн төлөх вэ гэдэг тал дээр бид нар 6 банкар шимтгэлийн төлөвлөж авж байгаа. Сайн дураар даатгуулагч ямар төрлийн тэтгэвэр, тэтгэмж төлбөр авах хэрэгтэй вэ? Тэтгэврийн даатгалын сангаас өндөр насны тэтгэвэр, сахир дутуугийн тэтгэвэр, тэжээгч алсны тэтгэвэр, тэтгэмжийн даатгалын сангаас хөлмөрийн чадвар төр алсны тэтгэмж, гэрэмсний болон амарцсны тэтгэмж, оршуулгын тэтгэмж, үйлдвэрлэлийн алс мэрэгчлээс шалтгаалсан өвчний даатгалын сангаас сахир дутуугийн тэтгэвэр, тэжээгч алсны тэтгэвэр, хөлмөрийн чадвар алсны тэтгэмж, хөлмөрийн чадварыг нөхцөлгээхтэй холбогдсон төлбөр, тэтгэврийн даатгалын шимтгэл, аршин солил дэмжлүүлсний зардал зэрэг нийгмийн даатгалын үйлчлэгээ авах боломжтой. За тэгээд одоо даатгалагч маань даатгал төлснөөс хойш ер нь хэдийн хэрийн хугацаанаас хойш эргүүлээд өөрт одоо ямар нэг асуудал тулгарлаа. За жишээлбэл хамгийн наадах нь жирэмслэлээ гэхэд жирэмсний эмэгтэй даатгалагчийн тухайд жирэмсэн амарсан тэтгэмжийг авахын тулд тухайн даатгалагч нийт 12 сар буюу 1 жил шимтгэл төлсөн бай. Нийт сайн дурын даатгал ярьж байгаа тийм. Тийм ажилласан ч байж болно. Тэрний эхний 6 сард нь Монголд байхдаа ажиллаад гадаадад очиод сүүлийн 6 сараа сайн дурын даатгалд хамрагдаад төлсөн ч байж болно. Ер нь тэтгэмжийн даатгалын шимтгэлд нийт 12 сар төлсний сүүлийн 6 сар нь тасралтгүй гэсэн нөхцлөөр ирэх нь үсэж байгаа. Сүүлийн 6 сар нь тасралтгүй лист бичгийн өмнөх 6 сар нь тасралтгүй байж үж ирэх нь үсэн гадаадад амьдарч байгаа ээжүүдийн тухайд за энэ ирэх үсчлээ. Хэрхэн тэтгэмжээ авах вэ гэдэг тал дээр болохоор тухайн гадаадад байгаа хяналтын эмчийнхээ болон төрсөн эмэлгийнхээ хуудсыг одоо энд байгаа ар гэртээ юм уу хамаатан садандаа мэйлэр илгээчихнэ. Тэрийг хамаатан садны тухайн хүний иргэний оршин сууж байгаа Монголд амьдардаг хаягаар нь орчуулгын төвчөөр орчуулад өрхийн эмчээр нь эмэлгийн хуудас бичүүлнэ. Өрхийн эмч болохоор нөгөө гадаадын эмэлгийн байгууллагын материалыг орчуулгын төвчөөр орчуулсан дээр үндэслээд эмэлгийн хуудсын тухайн даатгуулагчийн өрхийн эмч нь бичиж өгнө. Өрхийн эмч нь бичиж өгсөн эмэлгийн хуудсыг үндэслээд манахаас тэтгэмжийн даатгалын сангаас жирэмсний болон амарцсны тэтгэмжүүдийн бодод олгоно. Бодод олгохдоо тухайн хүний хүссэн банкны хүссэн данс руу нь хийгээд шилжүүлээд өгчүн. Тэгэхээр бол гадаадаас бол сайн дурын даатгалд хамрагдсан байхад жирэмсэн буюу одоо амарцсны тэтгэмж. Тэтгэмж авах бүрэн бололцоотой юм байна тий. Тийм, төрхийн өмнөх 2 сард олгоно, төрсний дараа 2 сар буюу 60-60 хоногт ингээд 120 хоногийн хугацаанд олгоно. Гол нь тухайн ээж юуг анхаарах вэ гэхлээр төрхийн өмнөх 2 сарын өмнөх листтэй бичүүлэнгүүтээ 14 хоногийн дотор манад хандах ёстой байгаа. Хуулийн хугацаа нь 14 хоног тийм. Хугацаанда багтаж амжих ёстой. Амжаал материалын мэйлэр хүлээж аваад орчуулгын төвчөөр орчуулаад өрхийн эмнэлгээрийн хянуулаад аваад ирсэн бол бид яг хуулийн дагуу тэтгэмжийг бодоод олох чинь. Тэтгэврийн даатгалын шимтгэлд 10% мэдээж төлсөн юм чинь тэтгэврийн насанд хүрээд хуульд заасан эрхүүд үүсэх юм бол тэтгэврээ тогтоолгон авах боломжтой. Тэтгэврийг болохоор хоёр төрлөөр тогтоодог юм. Хувь тэнцвэлсэн болон бүрэн гэсэн хоёр хувилбартаагаар тогтоож байгаа. Сайн дураар төлсөн хүмүүсийн тухайд бол 55 нас хүрсэн эмэгтэй хүн 20-с дээш жил нийгмийн даатгалын шимтгэлээ төлсөн байх юм бол бүрэн тэтгэвэр тогтоож олно. Бүрэн тэтгэврийн доод хэмжээ өнөөдөр 251,000 төгрөг. Одоо 28,800 сард төлөөд 20 жилээ гүйцээсэн хүн бол сард 251,000 төгрөнд тэтгэвэр авах нэ гэсэн үг. 251-ээс дээш хэдэн хэмжээнд байх вэ гэдгийг тухайн хүний нөгөө манад төлсөн мөнгнөөс шалтгаалаад бодолт хийгддэг юм. Нөгөө төрөнд дээд хэмжээг 288,800-аар төлөх боломжтой гэж ярьсан. Тэгэхээр энд 28-аас 288-ийн хооронд төлсөн дундаж цалингаас нь бодолт хийгддэг учраас 200 багадаал 251,000 байна. Тэрнээс дээшээ тэтгэвэр нь бодогддөг юм. За 55-наас хүрсэн даатгуулагч ажилласан жил буюу сайн дурын даатгал төлсөн жил нь 20 жил хүрэхгүй тохиолдлууд бас гарна. 55-наас хүрчээд 20 жил хүрэхгүй 10 ба түүнээс дээш жил нийгмийн даатгалын шимтгэлээ төлцөн байх юм бол тухайн даатгуулагчид тэтгэврийн хувь тэнцвүүлээд бодож олгохдаг юм. Нөгөө 20 жилд ногдох тэтгэврийн хэмжээнээс төлсөн жилд нь 13 жил байх юм бол 13 жилд ногдох хэсгийг олгодог гэсэн үг. Хувь тэнцвүүлээд бодолт хийгээд. Өнөөдөр Монголд бол хувь тэнцвүүлсэн тэтгэврийн доод хэмжээ 216,000 төгрөг байгаа. Тэгээд мөн түрүүн нөгөө сайн дурд хідэн
Төгрөний цалингаас хэдийн хэмжээгээр төлснөөс шалтгаалаад бас бодлтууд 216-аас өндөр байх уу гэдэг нь бас бодлоороо шийдэгдэнэ. А тэгэхээр бас над нэг юм асуулт байна л да. Маш олон одоо 40 гарсан байгаа хүмүүс бас даатгалаа төлөөгөө маш удаан жил явцсан. Одоо 40 хүрж байгаа, 30 40 нэлээд гарсан, 50 төгсж байгаа тий. Эдгээр хүмүүс маань яг одоо магадгүй нэвтрүүлэг үзээд сайн дурын даатгалд ер нь өмнө Монголдо даатгалд хамрагдаагүй хүмүүс ирж магадгүй. Эдгээр хүмүүс та яг юуг зөвлөх вэ? Одоо 40 гарсан байдаг. Нас нь 55, 10 жилийн дараа болоод байдаг. Ер нь урд нь бол Монголд байх хугацаанд ажил хийжсэн хүмүүс бол жилээ үргэлжлүүлээл сайн дурын даатгалаа төлсөн дээр. Урд нь жилтэй хүмүүс бол аль болох жилээ нэмэгдүүлээд төлж байх нь өөртөө хэрэгтэй. Огт жилгүй хүмүүст одоо 50 нас хүрсэн огт ажилласан жилгүй хүнд 5 жил нийгэм даатгал төлөөд нэгэнд тэтгэвэр авах эрх нөгөө 20 жилдээ юм уу 10 жилдээ хүрэхгүй тохиолдолд бол ямар ч хувилбаргүй л болчиход байна л да. Тухайн даатгуулагч нэг 10 жилийн өмнө юм уу нэг арай эртхэн бодсон бол нийгмийн даатгалыг судалсан бол гэж бодоод байна л да. Тэгэхээр одоо бидний энэ холбоо тогтоосны үр дүн юун дээр гарах вэ гэхээр залуучууд эрсдлээс өөрийгөө хамгаалах зорилгоор нийгмийн даатгалд тэтгэврт гарах насанд хүрэхдээ сайн дураа бүтэн төлцөн байгаасаа бидний энэ нэвтрүүлгийн үр дүн бас тэрнгээр харагдах байх гэж бодож байна. Залуучуудад бас нэлээд хэрэгтэй мэдээллийг хүргэж байгаа гэж бодож байна. Тийм ээ. Тэгвэл одоо сайн дурын даатгалын яг хамрагдахын тулд гадаадаас хэрхэн ямар материал бүрдүүлэх талаар бол дараа нь дахиад танаа өөр ажилтнтай лавлах ярих болсон. Тэрийг бас манай үзэгчдээ. Тийм. Тэгээд манайх болохоор бас нөгөө манай нийгмийн даатгалын ерөнхий газрын N даатгал цэг МН гэж сайт байгаа. Тэр сайтд хандаад хилэн чондтой байгаа монголчууд сайн дурын даатгалд хамрагдах гэсэн цэсрүү ороод хамрагдаж байна. Би нөгөө өнгөрсөн жилээс эхлээд ингээд онлайнаар одоо хүн гоохгүйгээр ээж игээ ч юм хүнийг гоохгүйгээр өөрөө төлөх гээд нэг оролдоод бүртгүүлээд банкнда төрийн банкнда дансаа нээлгээд бүх юм ингээд жинтэн болгоод хөөцөлт явсан боловч эргүүлээд ингээд нөгөө асуулт гарангуут эргээд ингээд лавлах юм гараад ингээнгүүт ямар ч халагдах хүн байхгүй. Би бүр ингээд 2-3 сар өөрөө бүр амар ингээд бохимдсан байхгүй юу? Уцрын зал гараадсан авдгаа тэгээ гадаадаас нийгмийн даатгалын лавлах дугаар руу холбогдоход бас аюу хэцүү байдаг. Лавлах утас нь болохоор нөгөө 18 тэтэд гэсэн өөр дугаар. Тийм бүр ерөнхий газар. Тийм. Ерөнхий газар юм байна. Тэгээд одоо тэр байгаа нэг ганцхан дугаартай юм лээ нийгмийн даатгалын одоо онлайнаар сайн дураар төлж байгааг лавлах одоо харилцах утас гэсэн. Тэр утас руу нь холбогдчих, тэр утас нь утас авдаггүй. Утас авахлаараа нэг код авсан. Тэгээд маш богинохан хариулт өгөө тасалсан. Тэгээд үнэхээр сэтгэл дундуур байсан. Тэгээ одоо үнэхээр өөрийнхөө төлөө хийж байгаа учраас өргөжлүүлээд хийх юмсан гээд яаж игээд ээж мэжгээ гуйгаад монголоор энэ төр бүр явуулж байгаад ингээд өргөжлүүлээ нэм даатгалаа төлж байгаа. Тэгээд харин ингээд нийгэм татал аягүй сэтгэл гонсгор байж итэл ингээд санаандгүй ингээд саяхан ингээд шинчилсэн одоо орхон аймгаас хэрэгжиж байгаа юм төсөл гээд маш сайхан санагдлаа. Тэгээд таа тэгээ энэ төслийн талаар илүү дэлгэрэнгүй танилцуулаач яагаад ингээд олон нийтэд мэдээлэл илүү сайн хүргэх болов. Энэ нь бас их сайхан санагдж байна л да. Манай эхлэлцээний зүгээс болохоор нийгмийн маркетингийн маркетингт чиглэсэн ажилдаа илүү их төлхөө анхаарч байна л да. Анхаарч байгаа үднэс бид нар болохоор нөгөө байцаагч нар зөвхөн өөрт урд оногдсон ажиллаа хийгээл байрнаасаа гарч чадахгүй утсаарч ярьж амжихгүй ерөөс өдөржингөө энд байгаа хүмүүстэй үйлчлсээр байгаа л өдөр өнгөрдөг. Тэгээ бид нар энэ байдлыг өөрчлөх гээд нийгмийн даатгалын төлөөлөгчгээд 10 хүнийг авч ажилуулад нөгөө дүүлэрээ дамжаад нийгэмд чиглэсэн маркетингуудыг байж болох бүхэл хэлбэрээр хийх гээд өргөжүүлэх гээд миний нөө хамгийн олзуурхагчтай гэдэг танаах өмнө нь яг ийм чиглэлээр ингэж нээлттэй олон нийтэд чиглэсэн юм хийдэггүй хажгаад гинэт ингэ ийм болох юм би бүр ингээм амар баярлаа. Төрийн байгууллага арт иргэдэг нийгмийн даатгалаа төлөөч төлвөл ийм ашигтай гэ өөртөө ингэ хөдлөөд эхлэхээр нь харин ингээ юу болсон юм бэ яагаад гинэт юм болчих вэ? За тэгвэл танаах тэгвэл шинэ ингэ Тэгээ нийгмийн маркетингийг л үр төвшөнд хүргэх гээд үзээд байна. Эхлүүлээд байна. Тэгээ энэ маань нэлийн үр дүнд хүрэх бах. Бидний хамтын хүчинд гэж бодож байгаа шүү дээ, тийм ээ. Тэтгэмж дотроо бас маш олон тэтгэмж байдаг шүү дээ, тийм ээ. Тэжээгч юм энэ төр гэдэг. Оршуулгын тэтгэмж гэж би. Хэрвээ даатгуулагч маань 36 сар 3 жил шүү дээ, 3 жил шимтгэл төлсөн, 3 жил ба түүнээс дээш шимтгэл төлсөн даатгуулагч маань нас барсан тохиолдолд түүний ар гэрт нь оршуулгын тэтгэмж олгогддог.
нэг удаадаа сая төгрөг олгогдтыг. А тэгээ хөдөлмөрийн чадваргүй гişүүд гэрт нь үлдэх юм бол тухайн даатгуулагчийн хөдөлмөр гэрт үлдэж байгаа асрамжинд нь үлдэж байгаа хөдөлмөрийн чадваргүй гişүүдэд тижээгч алдсны тэтгэвэр тогтоодгийг. Тэтгэвэр маань нэрэд бүх зөвхөн өндөр насны тэтгэврээр хязгаарлагдахгүй. Дахир дутуугийн болон тижээгч алдсны тэтгэвэр бас тогтоох хэрэгтэй бас. Тухайн даатгуулагч маань сайн дурын даатгалаа төлж байгаад эрүүл мэндийн шалтгаанаар хөдөлмөрийн чадвараа төр болон бүр удаан хугацаагаар алдах юм бол тахир дутуугийн тэтгэвэр тогтоолгоод авдаг юм анаа сангаас. Тэтгэвэр нь бас тахир дутуугийн тэтгэврийн хувь тэнцүүлэн болон бүрэнгээр хоёр янзаараа тогтооно. Тухайн даатгуулагч тахир дутуу болохын өмнөх 5 жилийн 3 жилд нь сайн дураараа даатгалаа төлцөн эсвэл 20-с дээш жил төлцөн гэсэн хоёр нөхцөл дээр тахир дутуугийн тэтгэвэр нь бүрэн тогтоогддөг юм. За тижээгч алдсны тэтгэврийн тухай тэгэхээр тухайн даатгуулагч 5 жил нийгмийн даат тэтгэврийн даатгалын шимтгэл төлсөн дотор аль нэг жил нь тасралтгүй байх юм бол хувь тэнцүүлээд буюу 216 мянган төгрөгөөр тэтгэврийн тогтооно. Бүрэн тэтгэврийн тухай тижээгч алдсны бүрэн тэтгэврийн тухай тухайн даатгуулагч нөгөө хөтөлбөрийн нас барх тижээгч алдсан даатгуулагч нас бархын өмнөх 5 жилийн аль нэг 3 жилд нь шимтгэл төлсөн эсвэл 20-с дээш жил тэтгэврийн даатгалын шимтгэлээ төлсөн байх юм бол түүний асрамжинд байсан ар гэрийн гишүүдэд нь тэжээгч алдсны тэтгэврийг бүрэн тэтгэврийг тогтоож олгодог юм. Хүүхдүүд нь үлдсэн байх юм бол хүүхдүүдийн 19 нас хүртэл нь тэтгэврийг бодоод олгодог юм. А зүгээр хүүхдүүдээс гадна хөтөлбөрийн чадваргүй гэдэг чинь бүр хөтөлбөрийн чадвараа 70% алдсан, 70% дээш хувиар алдсан хөтөлбөр эрхлэх чадваргүй тухайн хүний асрамжинд байсан гişүүдийг бас хамруулан ойлгон зөвхөн хүүхдүүд гэлтгүүгээр төрсөн дүүн ч юм уу хэлгүүд дүүлээ төрсөн дүүнч байдаг ч юм уу тийм хөдөлмөрийн чадвараал 70% алдсан 70% тэрнээс дээш хуваар алдсан яг тухайн талигаа даатгал төлж исэн иргэний халамжинд байсан байх юм бол тухайн гэр бүлийн гişүүдэд нь бас тэжээч алдсан тэтгэврийг бодоод олгохдаг юм. За би яг энэ тэжээч алдсны тэтгэврийг би бас багтаа авч исэн 19 хүртэл авч исэн. Өөр одоо дахиад жишээлбэл одоо гадаадад байгаад хөдөлмөрийн тахаа хэлсэн үйлдвэрийн осол мэрэгчлээс шилтгаад энэ тал дээр гадаадад байгаа сайн дураа даатгуулж байгаа хүмүүс яг ямар байдлаар одоо ингэж бодож байна л да манай би сая бас нэг тэтгэмжийн байцаагчтайгаа уулзаад ийм тохиолдол гарч байсан уу гэдээ асуусан. Одоогоор бол гараагүй юм байна. Хэрвээ гарвал яах вэ? Нэгэнт энэ хүн 1% даатгалаа хуулийн дагуу төлсөн юм чинь тэтгэмжээ бодуулж авах эрх нь бол хадгалагдана л да. Гэтэ яг амьдрал дээр практик дээр ийм тохиолдол үүсээгүй болохоор Монголд бол ингэдгийг байгууллага дээр тухайн хүн ажиллаа хийж хагаад үйлдвэрийн ослт өртөх юм бол үйлдвэрийн ослыг судлан бүртгэх комисс гэж байгаа байгууллага юм. Тэр комисс энийг тогтоогоод ОМ үйлдвэрийн ослын акт буюу бидний нөгөө монголчууд ярьж заншсанаар ОМ гэд актыг тогтоодг юм. Үйлдвэрийн ослын үнэхээр энэ мөн юм а гэдгийг тогтоодг юм. Тэр ОМ-ыг үндэслээд тэр хүн тэтгэмжээнд бодож олгодг юм. А дээрээс нь бас өмнө нь яг энэ нийгмийн даатгалаас одоо нийгмийн даатгалын хилцээс хүмүүс нэвтрүүлэхт орох гэж байна гэхэд хүмүүс асуултуудаа илгээсэн байгаа. Тэгэхээр хүмүүс маань өөрсдөө асуултуудыг бас хараад яж магадгүй тийм учраас би нэг хүний асуултыг бас энэ дээр танилцуулъя гэж бодлоо. Энэ болохоор за. Норвег улсад ажиллаад, татвараа төлөөд амьдраад байсан хүн одоо Монголдо буцаад эргээд очиход тэр Норвег, Монгол хоёр хоорондоо нөгөө одоо гэрээлсэн ч юм уу нэг юм татгалаа юм харилцаа холбоогүй байгаа бах. Тэгээд тийм учраас нөгөө эмэгтэй манд гэж асуулгасан л да. Норвегид төлсөн тэр хугацааны татвар Монголд одоо ингээд нэгсний хүчингөө одоо ямар ч татвар төлөөгүй л гэж мэдээж явах хаа. Тэгэхээр одоо ингээд ирээдүйд цааш цаашдаа өөр Солонгосоос гадна өөр улс орнуудтай Монгол улс маань гэрээ ингээд байгуулад одоо тийм байдгийн болов Монголчууд маань Монголчуудад маань ийм шанс байгаа юм болов нэгсний давхар ингээд даатгал төлөх болчиход байгаа байхгүй юу? Тэр хүн Норвегид ажиллаж байгаа хэрнээсээ сайн дураар дахиад өөрөө ингээд хуваалцсан мөнгө гаргаад Монгол улсаа даатгалаа төлүүлэх болоод гэх мэт л ганцхан Норвег гэлтгүй одоо ингээд Швед одоо энэ бүхэл улсад байгаа хүмүүс ийм асуудал бас байдаг энэ тал дээр. Яг манайтай хэлэлцээрийн хувьд болохоор
солонгостой хэлэлцээртэй байгаа. Хуучнаар зөвлөлт социалист бүгд найрамд тус буюу Орос улбааны улстай социализмын үед байгуулсан хэлэлцээр хэвээрээ хадгалагдаж байгаа. Тухайн үед социализмын үед Оросд сурж исэн хүмүүс одоо Монголд ажилласан жилийн хөргүүлээд авч явж болж байгаа. Унгартай бас нөгөө социализмын үед суралцсан хугацаан дээр хэлэлцээртэй байгаа. Тэр нь хэвээрээ хадгалагдаад явж байгаа. Одоо сүүлийн жилүүдэд бол бас хүрээ тэлэгдээд монголчууд очиж гэрээгээр болон хөдөлмөрлөх улс орнууд нэмэгдээд байгаа тал дээр бол бас нэмэлж гэрээ хэлэлцээр байгуулах нь зүйтэй байх л та. Энэ тал дээр нөгөө тэнд байгаа монголчууд холбоо байгуулад элчин сайдын яамнда хандаад бид нар бас эндээсээ нийгмийн хамгаалалт хөдөлмөрийн яамнда санал хүсэлтийг гаргаад солонгос шиг гэрээтэй болгохыг бол болохгүй зүйл байхгүй байх гэж бодож байна. Солонгосчууд бол яг албан ёсоор гэрээгээр солонгос улсад хөдөлмөрлсөн бол эргээд эрэхтэй Солонгост гажсан хугацааг нь Монгол дахь нийгмийн даатгалын шимтгэл төлсөн хугацаа руу шилжүүлдэг. Эсвэл тухайн даатгуулагч нийгмийн даатгалт төлөх шаардлагагүй би мөнгөө буцааж авна гэх юм бол буцаагаад тэр иргэнд нь өгдөг баг. Гэхдээ одоо бол монголчууд хүмүүс ер нь нийгмийн даатгалын ач холбогдлыг мэдээд эхэлж байгаа учраас яг Солонгост гэрээгээр ажилласан хугацааны даатгал нь Монгол улсад ажил хөдлөмөр эрхлээд ажилласантай яг ижил хэмжээгээр хэрэглэгдээд явж байгаа. А бас нэг ийм нэг асуулт бас байлаа л дээ. Ямар асуулт байсан бэ гэхээр монголчуудын манд дундаж наслалт нэлээд доогуур байдаг. Тэгээд дундаж наслалт нь доогуур байхад тэтгүрт гаран гартлаа одоо би бол муу ярлаагүй юм. Гэхдээ нөгөө хүмүүсийн ярьдгаар ерөнхийдөө нэг 60 даал хүрээл хүний монголчууд маань их хурдан хөвчөрдөг гэрээд байгаа л та. Тэгэхээр энэ хугацаанд ингээд бараг тэтгэврээ айгүй хомсгон ингээд авч чадах нүггүй юу? Бараг ингээд хоёрын орон тэтгэврээ буцааж авч чадахгүй амжихгүй юм шиг ийм юунд одоо нийгэм датглаа төлөх шаардлага байна уу гэсэн ийм юунуудыг би бас сонсч байсан өмнө. Тэгэхээр энэ тал дээр танай тийм судалгаа байдгүй монголчууд маань дунджаар хідэн нас хүртлээр тэтгэврээ дундч нь авч чадсан байдгийн бэ? Хідэн жил дунджаар авч чадсан байдгийн бэ гэдэг. Иргэдэд хандаж хэлэхэд бол бас нэг талаас нь харах бас өрөөсгөл байх 30 жил тэтгэврээ авсан манай эмийн хүртэл байдаг шүү. 30 жил авсан. Тэгэхээр бас аль талаас нь харах нь зүйтэй асуудал гэж үзэж байна. Тэгэхээр бас нэг тийм зөрүүтэй ойлголт бас гарч магадгүй юм байлээ те дундарч наслт энэ гэсэн гэхлээр тэр чинь нөгөө нэг жоохон хүүхэд насорсон байж болно. 12 таа ч юм уу бүр нэл. Тэгэхээр нөгөө бүх хүний насны юу орчглаар дундрал насалт маань өөрөө бас жоохон буруу гараад байгаа юм байлээ гэдэг бас манай үзэгчдэд бас дараа дараагийн нэвтрүүлгүүдээс ойлгох ба. За тэгээд нийгмийн даатгал 55 хүртлээр за ингээд төллөө. Тэгээд төлснөөс хойш тэтгэвэр тогтоох одоо энэ үйл явцыг юунаас Америкаас эсвэл одоо Шведээс, Швейцараас өөрөө одоо байлгүйгээр ингээд хөөцөлдөх боломж нь бүрэлдэж байгаа юу? Бүрэлдсэн үү? Тийм. Ааха, материалыг бүрдүүлж өгөхөд бол бид нар тэр хүн байхгүйгээр гэр бүлийн гишүүд нь юм уу шуудхан гар хүлээж аваад бүрдүүлэхэд бол бүрэн боломжтой. Материалаа бидэнд өгөхтөө. За, өглөө өгөөд нөгөө даатгуулагч маа нөгөө мөнгөтэй холбоотой асуудал үүсэж байгаа. Эргээгээд нөгөө хүн тэтгэврийн дэвтрийг нөхөр заавал нөгөөх маань мөнгөтэй холбоотой асуудал үүсдэг учраас альва маргаан гарахаас сэргийлээд заавал нотариутын итгэмжлэл хийлгээд байгаа. Монголд амьдар тэг. Элчин сайдын яамаараа дамжуулаад Монголд амьдарч байгаа гэр бүлийн гишүүдтэй үр хөвгөдтэй хамаатан садандаа итгэмжлэл хийлгэж болно. Итгэмжлэл хийлгэснээр итгэмжлэлээр нь үнслээд нөгөө банкнаас мөнгөйг аваад дамжуулаад ээж болно. Эхний элчинд бол тэтгэврийн дэвтрээ итгэмжлэл хийлгэж авчаад банкн дээр нөгөө виза карт нээлгэж болно. Эсвэл хадгаламжийн данстайгаа холбуулж болно. Тэтгэврийн дансаа. Тэгээд сар бүр хадгаламжийн дансанд нь мөнгө шилжээд ээж болно. Материал хүлээж авахд бол бид нар заавал итгэмжлэл юм уу итгэмжлэгдсэн байх тал дээр бол манайх уяатаа андж байгаа. Материалаа бол зүгээр шуудангаар явуулчих болно эсвэл энд байгаа үр хөвгт нь аваад ирч болно. Аа бас нэг ийм тохиолдол би нийлээд бас сонсч ирсэн юм байна. Ямар тохиолдол вэ гэхлээр за сайн дураарч бай, монголч бай, хаан ч байсан ялгаагүй эмэгтэйчүүд нэг ялангуяа 50 гараад 50-та эмэгтэй нөгөө нэг 4 3 4 4 хүүхдээс дэш болвол тэтгэр авах хэрэгтэй гэж байна. Тэтгэр тогтоолоо. А тэгэнгүүт хүмүүсээ сонсож байхлаар ингэж дийм билээ. 50 хүрсэн. Тэгсэрнээсээ 3 хүүхдтэй ч юм 2 хүүхдтэй ахлаар дүүгийн хамаатан садныхаа хүүхдгийг өргөөд ч юм уу эртхэн тэтгэр тогтоолохыг бодъё гэд. Эмэгтэйчүүд маань төрүүлж нөгөө тэтгэрт гарах
гад яарад ингээд иймэрхүү зүйлүүд би бас зөндөө сонсч байсан. Тэгэхээр ийм зүйлийн хувьд танах юу гэж зөвлөдөг вэ? Энэ тал дээр. За хүүхдэр хүүхд олон хүүхд төрүүлж өсгснөрөө тэтгэвэр тогтоох хөнгөлтэй нөхцөлийн тал дээр болохоор тухайн даатгуулагч 20-с дээш жил шимтгэлээ төлсөн байна. Нэгдэх болцлоо. 20-с дээш жил төлсөн байна. 50-с дээш настай байна. Хоёрт нь. 50-с дээш настай байна. Хүүхдүүдийн тухай тэгэхээр төрүүлсэн буюу үрчлэн авсан хүүхд нь 3 хүртэл настайд нь үрчилж авсан байна. Өөрөө төрүүлээгүй бол 3 хүртэл настайд нь үрчилсэн байна. Тэгээд 6 хүртэл настай 6 нас хүртэл нь өсгсөн байна. Нөгөө хүүхдээ. Нөгөө 2 настай хүүхдийнхээ хүүхдийг үргэж авсан, өөрөө 3 хүүхд төрүүлсэн 2 настай дүүгийнхээ хүүхдийг үргэж авсан ээжийн тухайд гэвэл нөгөө 2 настай хүүхдээ заавал 6 нас хүртэл нь хүлээх нь байна. Магдгүй тэр үед тэр 2 настай хүүхэд 6 нас хүрэх өдөр тухайн ээж 52 настай байж болно. Тэгтээ эрх нь хэвээрээ хадгалагдаад байж гэн. Гол нь хуулийн нөхцөл юу гэдэг вэ гэхээр 3, 4 ба түүнээс дээш хүүхдийг үрчилж авсан бол 2, 3 хүртэл настайд нь үрчилж авсан байна. Өсгөхдөө 6 нас ба тэрнээс дээш настай өсгсөн байна. Тухайн хүүхэд эндцэн байж бас болно. Нөгөө ээжүүд ихэнхдээ нөгөө боломжоо мэдлэхгүй 4 хүүхэд төрүүлчихэд нэг хүүхэд нь харамсалтай эндцэн ч юм уу 7 настай дээр эндцэн. Тэгэхээр одоо би 3 хүүхэдтэй юм чинь болохгүй байх гэд боломжоо ашиглахгүй явчих магадгүй. Тийм болохоор хуульдах заалт нь болохоор тухайн хүүхэд эндсэн ч байж болно. Гол нь 6 нас хүртэл нь тэр ээж тухайн хүүхдээ өсгсөн байна. Үрчилж авсан тал дээр 3 хүртэл настайд нь үрчилж авсан бай. Байна. Тэгээд нөгөө 20 жилээс дээш ажилласан байна. Ажиллах буюу нийгмийн даатгалын шимтгэлийн 20 жилээс дээш төлцсөн байна. Сайн дурын төлөлт бас хамт орно энэ жилд нь. Тэгээд 50-с дээш настай. Тэгээд тухайн хүүхдийн нас нь хүрээгүй байх юм бол 51-тэй дээр нөгөө хүүхдээ 6 нас хүртэл нь хүлээж агаад гарч болно. Эрх нь бас тухайн хүүхд 6 нас хүртэл эрх нь хэвээрээ хадгалагдаад байж гэн. Бас нэг юм асуулт байна л та. Монгол улсын хэмжээнд сайн дурын даатгал төлдөг нийт одоо хичнээн хүн байдаг юм болоо. Тэр та баримтыг мэдэж болох сонин санагдаа тий. Бас хичнээн стандартаар төлд юм бол. Орхон аймагт бол 60,000 гарвь. Яа, одоо харин өөр зөндөө асуулт бас асуумаар байгаа боловчиг цаг хугацаас тавьчихсан байгаа учраас би үзэгчтэй хүндлээд үзэгчтэй хаан хэдэн асуултыг бас асууя гэж бодлоо. Энд дээр бас нэлээд үзэгчтэй асуултууд орхигдсон байна. За, жишээлбэл ингэсэн байна. Нөхөн төлөх бол боломжгүй. Аха, за. Нөхөн төлнө гэсэн ойлголт байхгүй. А тухайн даатгуулагч гэрээтэй байж хагаад одоо 17 оны 1 сард гэрээ байгуулад жилийн хугацаатай гэрээ байгууллаа гэж бодъё. Гэрээний хугацаанд тухайн даатгуулагч одоо жишээ авахд нэг 5 дугаар сараа орхичдаг ч юм уу тий хөдөө гадаа яваад юм уу тухайн үед боломжгүй байгаад орхидуулчих юм бол гэрээний хугацаандх мөнгийг бол нөхөн төлж болно. Огт гэрээгүй даатгуулагчийн тухайд бол нөхөн төлнө гэсэн ойлголт байхгүй. За тэгвэл нөхөн төлөх бол боломжтойгүй. Тийм боломжгүй. Шинээр хамрагдчихж байгаа хүмүүсийн тухайд бол боломжгүй гэж үзнэ. Тухайн даатгуулагч 29 жилийнхээ сүүлийн 20 жилээс нь аль өндөр 5 жилээ сонгоно, аль өндөр дараалсан. Нөгөө төвөрлөх боломжгүй. Хуулийн заалт нь болохоор шимтгэл төлсөн сүүлийн 20 жилээсээ аль өндөр гэж үзэж байгаа дараалсан 5 жилээ сонгоно гэдэг. Заавал дараалсан гэдэг заалттай юм байхгүй юу хуулийн. Тэгэхээр төвөрлөх боломжгүй. Тэгэхээр тухайн даатгуулагч сайн дурын даатгалаа хэдүү хэмжээний цалингаас төлжсэн бол тэрнээс шалтгаалж тэтгэвэр нь бодогдох гээд байна. Яг нь 55 хүртлээр жил бол гүйтсэн юм чинь төлөхгүй байж аж болно. Тэгээ энэ даатгуулагчийн тухайд орчлон горвоо гэсэн. Энэ даатгуулагчийн тухайд 29 жилээ одоо тэтгэврийн байцаагчд материалаа үзүүлж шалгуулсан болов уу? Материал нь хэнд байгаа юм бол Монголд байгаа гэр бүлийн хүнд юм уу байгаа бол тэтгэврийн байцаагчд материалаа шалгуулад
Завлгаа энэ төр дутуу байх вэ? Тамга тэмдэг дутуу байх вэ? Урдчлаад энэ 29 жил нь баталгаатай гэдгээ яг тэтгэр боддог байцаагчд материал үзүүлэх нь зүйтэй гэж зөвлөх байна. Арван зургаан жилээ бол цаашид үргэлжлүүлээд төлөх нь зүйтэй гэж зөвлөх байна. 16 жилээ ядахнаа гүцээгээд 20 жилээ гүцээгээд бүрэн тэтгэврээ авах нь тэтгэврийн насанд хүрэхэд өөрт нь хэрэгтэй гэж зөвлөхээр байна. Хэрэв би ямар нэгэн зээл авахыг хүсэх юм бол нийгмийн даатгал төлөх нь надад юу гэсэн байна? Нэмэртэй юу гэж асуусан байна. Аливаа зээлэг болохоор арилжааны банкуд олгогддог. Манай даатгалын тогтолцоотой бол зээлүүд уялдаа холбоогүй. Тэгэхээр даатгал болохоор манай сангаас тэтгэврийн тэтгэмж төлбөр авах эрхийн эдлэхийн тулд тухайн даатгуулагч зориулж даатгалаа төлж байгаа болохоор буцаагаад зориулагдсан зардал дээр л хэрэглэгдэнэ. Нийгмийн даатгал зээл дээр хэрэглэгдэх хэсгийг бол тухайн арилжааны банкуд л мэднэ ямар төрлийн зээл байх вэ гэдгээс шалтгаалаад бидний хооронд бол ямар нэг уялдаа холбоо байхгүй. Тэгэхээр сайн дурын даатгалтай гэрээгээ байгуулаад үргэлжлүүлэлт төлөөлөл явж исэн зүйтэй. Тухайн хүний тэтгэвэр тогтоох тэтгэвэр тэтгэмж авахт нахад ажилласан жил дээр нь тооцогдох учраас сурхайгаа тасалбал үргэлжлүүлээд тэр сурхайгаа ажгаар төлөөд явж болно. Монгол сурж байгаа оюутнууд ч гэсэн бас 18 нас хүрээл иргэний үнэлгээ авцсан бол нийгмийн даатгалд хамрагдаад сайн дурын даатгалыг төлөөд явах боломжтой. Түүнээс энэ хүн сурдгийн байн төлөхгүй гадаадд сурдгийн байн төлөхгүй гэсэн хязгаарлалт бол байхгүй. Тухайн байгууллага нь бол хөдөлмөрийн гэрээний дагуу төлөөд дууснаас хойш үргэлжлүүлэлт тухайн даатгуулагч сайн дурын даатгалд хамрагдах ёстой байж л тээ. Гэрээний чухам хизээ дууссан юм бол дууснаас өнөөдөр хүртэл хугацаа бол ингээд орхигдоол явах нь. Одоо өнөөдрөөс 17 оны 11-р сараас ахуулаад орхойн би нийгмийн даатгалд сайн дурын даатгалаа төлөөд явж болно. Тэгээ бидний өгсөн дансны дагуу зааварчилгааны дагуу. Урд нь төлжсэн одоо дунд нь тасарсан юм чинь тэр жил хамаагүй ах гэж бодож болохгүй. Тухайн урд нь төлжсэн нэг жил дараа нь төлсөн 11 сараас хойш төлсөн хугацааг хамтдан нийлүүлээл тухайн хүний даатгал төлсөн хугацаанд авч үзнэ. Дундаа тасарчиж өмнөхний нь орхино гэсэн ойлголт бол байхгүй шүү. Хүмүүс бас зарим нь тийм ойлголттой явж байдаг. Бид нар тэр ч гэсэн өө түрүүний 3 сар төлөөд тайцсан шүү дээ. Одоо тэр өнгөрсөн гэж байж байгаа. Тэгэхээр тэр 3 сар хүртэл өнөөдөр үргэлжлүүлсэн дундаа тасарсан ч гэсэн нийт төлсөн хугацаанд нь бас орно. За энэ хууль нь гарсан яг хэрэгжүүлэх журам заавар бол бидэнд ирээгүй л байна. Заавар ирэнгүүт бид нар бас эргээд мэдэгдэн 55 насыг цаашид хэрхэн нэмэгдүүлэх вэ, ямар аргачлалаар явах уу гэдэг дээр бид нар эргээд зааварчилгаа өгье. Хоёр хүүхэдтэй тул 55 настай да тогтоон тэтгэврийн насны нэмэгдлийн талаар тайлбарлаач. За энэ дээр журмаа ирэхээр бид нар тайлбарлана. 14 онд гүрв тогтоолгоод 251 сая төгрөг одоо авдаг юм байна. 28 жил ажилласан учраас тахир дутлын бүрэн тэтгэвэр тогтоолгоод одоо авж байгаа юм байна. Нийгмийн даатгалын шимтгэлээ төлөхөөс гадна өндөр цалин авч байсан тэгвэл группийн мөнгөө хөдөлмөрийн чадвар алдалтын хуваар боддог нь 251 болгоод байгаа нь харамсалтай санагдчихж байгаа юм байна. Яг нөгөө хуульд заасан бодолт яг хөдөлмөрийн чадвар алдсан хуваар хувилж боддгийм байхгүй. Тэгэхээр тухайн даатгуулагчийн оюун шагдар оюун гоон хувьд болохоор 50 хуваар хөдөлмөрийн чадвараа алдсан болохоор нөгөө хуульд заасан хувь хэмжээгээр 28 жилд ноогдох 5 жилийн дунд нөгөө сүүлийн 20 жилээс аль дараалсан өндөр 5 жилээ сонгосон байгаа шүү дээ. Тэр 5 жилээс нь 28 жилд ноогдох хэсгийг бодож байгаа. Цалингаас нь яг хуульд заасан хувь хэмжээгээр бодоод гарч ирсэн тэтгэврийн дүнгээс хөдөлмөрийн чадвар алдалтын хуваар нахаад хувилж боддгийн. Энэ хувилж боддог заалт маань тухайн даатгуулагдчих жоохон харамсалтай санагдсан гэж байна. Одоо энэ дэр бол яг нэг хуулийн заалт тийм учраас бид нэр яг хуулийн заалтын дагуу л бодоод байна. Хуулийн заалтыг хатуу байдгаа гэж энэ даатгуулагч маань үзэж. Хэрвээ тэтгэврийн нас нэмэгдэж байгаа бол би групп байхаа зогсоогоо тэтгэврээ тогтоолгож болох уу? Энэ тохиолдолд надад хохиролтой юу? Тухайн даатгуулагчийн цалингийн материалыг бас бид нар хармаар байна л да. Өндөр насн дээр бол ингэж 50 хувилахгүй. Зүгээр шууд 28 жилд ноогдох дундаж цалингаас нь 20 жилийн 45% болоод үлдсэн 8 жилийн
1.5% нэмэгдлэр бодно. Дундаж цалин гэж байгаа тухайн даатгуулагчийн сүүлийн 20 жил доторх дараалсан 5 жилийн дундаж цалингаас нь бодолтоо хийнэ. Бодолтоо яаж хийх вэ гэхээр 20 жилийн 45%-аар 8 жил 20-с илүү 8 жил ажилласан юм байна. 8 жилийн 1.5%-аар 8-ийг үрчгэн 1.5 12%, 45%-тай нийлээд 57%. Тэгэхээр тухайн даатгуулагчийн дундаж цалингийн 57%-аар өндөр насны тэтгэвэр бодогдно. Аа за. Тэг цалингаас их шалтгаалах гээд байна. Тухайн даатгуулагч сайн дурын даатгал төлж исэн бол хэр өндөр цалингаас хэр өндөр мөнгө төлж исэн тэрнээс хамаарч ажиллах бодолтой хийх гээд байна. Тэгэхээр цалингаа харж байгаад хэрвээ доод хэмжээгээр төлөөл явцсан бол өндөр насны тэтгэврэн ч гэсэн адилхан 251 л байх гээд байна. Аа за за. Аа энэ дундаж цалин их өндөр байгаад магадгүй энэ хүн сая төгрөгнөөс сайн дурын даатгалаа төлөө явцсан бол 28 жил ажилласан гэж сая төгрөгийн 57% буюу өндөр насны тэтгэврийн 570 мянга болох гээд байна. Тэгэхээр тухайн даатгуулагчийн цалин хэр байсан бэ гэдгээс хамаарах гад өндөр насны бодолт бол ингэж гарна. За эхлээд нь болохоор иргэн хүн эх орондоо хөдөлмөрч чадаагүй хугацаанд сайн дурын даатгалд хамрагдах хүсэлтэй бол доорх байдлаар хөдөлмөрийн үсний цалингаас тооцогдоо 240 мянгаас 12% сард 28800 төгрөгийг төлж байна. 20 жилд 6112000 төгрөг төлж байна. Тэтгэвэр авахдаа яах вэ гэж байна. Тэтгэвэр болохоор энэ хүн 240 мянгаас бодсон юм байна. 240 мянган 45%-ийг сард авна. 45% бол жохон тоо гарна. 240 мянгаыг үрчгэн 45% гэхээр 108 мянгаар бодогдож байна. Яг бодит байдал бол энэ хүний төлсөн мөнгөнд оногдох бодит мөнгө бол гэхдээ нөгөө засгийн газраас 108 мянган төгрөг бол амжиргааны төвшинг хангах чадахгүй маа гэдэг нөгөө эдийн засгийн өсөлтөөс шалтгаалаад тэтгэврийн доод хэмжээг бүр тогтоогоо тавьчихдаг байхгүй юу? Тэгэхээр нөгөө энэ бодсон 20 жилийн тэтгэвэр нь өнөөдөр бол тэтгэврийн бүрэн тэтгэврийн доод хэмжээ 251 байгаа учраас энэ хоёр дахь хувилбар дээр энэ хүн сард 251 мянган төгрөгийн тэтгэвэр авна ирээдүйд. Аа за. Сард төлж байгаа мөнгө бол 28800 төгрөг. Буцаагаад сард авах мөнгө бол 251 мянган төгрөг. Тэгээд энэ талаас бодох нь зүйтэй гэж бодож байна. Хэрвээ энийг банкт байршуулбал хадгаламжаа хүүгийн хамт авна гэж асууж илтээ. Миний зүгээс бол нийгмийн даатгалтаа даатгуулахын зүйтэй сард 28,000 төгрөг төлчөөд эргээгээд 251-ийг авж байгаа учраас банкнд байршуулад хүүгээ тооцож үзээд хүү нь өндөр байна уу гэдэг дээр тухайн иргэн өөрөө шийдвэрээ гаргах зүйтэй байх та. Аа за за. За энэ таны саяны хариулт бол их тодорхой маш тодорхой хариулт байла. Сард 28,800 төгрөгөө төлөөд за зүгээр жишээ олгоод 20 жил хүн төлөөд тэтгэврийнхэн тий 20 жил төл насанд болоход сарын 251 мянга яг одоогийн хуулиар штэ тий одоогийн тогтоосон дүн яг өнөөдрийн байдлаар энэ бол уурна гэж байхгүй цаашид дандаа л өсөх эдийн засгийн уурс эдийн тий өсөх хандлагатай эдийн засгийн өсөлтөө шалтгаалаад энэ хүн 240 сарын турш төлсөн мөнгийг хойлоо тооцож үзэхэд 28800 үрчгэн 12 сар ингээ 20 жил чинь 20 жил гээд бодохоор 6 сая 912 мянган төгрөг төлсөн байнал та тийм нийт манай санд. Тэгээд 251 мянгаыг жил авлаа гэд бодъё. Тэтгэврээ тэр хүн жилийн тооцоог нь гаргаад үзэхээр 251 мянгаыг 12 сард авахд жилд тэр хүн 3 саяыг авна. Талын авчих. Тэгэл тэрнээс олон жил л ер нь авна шүү дээ тийм талаад болоо жилийн дотор авчиж байна. Тэгээд энэс олон жил урт удаан наслна. Урт удаан жил тэтгэврээ авна л гэж үзсэн шүү дээ. За энэ тоцоолол маш олон хүмүүсийн одоо нөгөө нэг эргцүүлэл юм юуг ин гаргаж ах шиг байна. Надад төртлөө өөрт бас тэгэж бодогдчихжээ. Тий. За тэгээд энэ доошлуулсан байна. Энэ хичээл зөндөө байна тий. 23 наснаас улсад тасралтгүй 35 жил шимтгэл төлсөн 58 настай эрэгтэй нас барсан тохиолдолд зөвхөн оршуулгын зардал өгөөл нийгмийн даатгалын харилцаанд дуусгавар болсон юм байна. Тухайн даатгуулагчийн тухайд гэвэл нөгөө 19 нас хүрээгүй хүүхэд юм уу эсвэл хөтөлбөрийн чадвараа бүрэн алдсан төрөлхийн хөгжлийн бэрхшээлтэй гишүүн гэр бүлд нь байгаагүй юм байна. Байгаагүй юм байна л да. Ийм үед тухайн иргэний төлсөн шимтгэлийг ар гэрт нь тодорхой хуваар очих бололцоо байдгүй. Манай улсад ийм хууль арай хатуу байна. Энэ тал дээр болохоор манайх бүр бодлогын төвшинд бол олон улсын жишгийг судалж байгаа юм байна лээ. Ирээдүйд бол ийм уян хатан болох байх гэж итгэж байгаа.
Өнөөдрийн тухайд бол яг уу оршуулгын зардлын 36 сар буюу 3 жилээс дээш шимтгэл төлвөл оршуулгын зардал авах эрхэнд байсан юм байна. Тэгээ энэ тал дээр болохоор олон улсын жишгийг судалж байгаа. Ирээдүйд болохоор тэгж хуваарлж өгөх эсвэл өвлүүлэх эсвэл хувааж авах юм уу, хэрэгцээтэй болсон үедээ аялах зорилгоор бүнд нь авах юм уу? Тийм талыг бол ер нь бодлогын төвшөнд судалдаг гэж би үзэж байгаа. Бусад орнуудын жишгийг судалдаг баг. За би энэ дээрээс одоо энэ үлдсэн асуултуудыг бол ингээд орхичих. Маш их юм байгаа учраас тэгээд нэг базаад нэг юм асуучих. Тэтгэврийн насыг дээшээ одоо илүү өндөр болгох гэж байгаа гэдэг юм сураг гараад энэ батлагдсан гэж таасаа ярьж байна тийм. Тэгэхээр нөгөө хүмүүсийн нэг эргэлдээд байгаа нэг юм нь за яг хуучлаараа таныг бол нийгмийн датхлыг төлөөлүүлээд маш олон хүмүүсийн одоо энэ ажлыг чинь төлөөлүүлээд нэг хүнээс асууж байгаа даа. Тэгээд уучлаарай хүсье. Тэгтээ яах вэ? Нэг маш олон хүмүүсийн мэдмээр байгаа. Тэгээд би асуучих. Гадаадын нөхцөлд бол яг гадны оронд хүмүүс нь өөртөө урт наслалтай, хоол унд нэг юм одоо орчин бүх зүйлээ шалтгаалаад хүмүүс өөртөө урт наслж чадчих байгаа. Тэгтэл манай Монгол улсын хувьд болохоор манай Монгол улсын альтруний л дгүй ярьсанчлан дундарш наслалт буюу одоо манай монголчуудын маань хөшрөлт бол маш их явагдаж байна. Дээрээс нь орчин, хоол, хүнс одоо энэ бүх байга зүйлээ шалтгаалаад дундарш наслалт маш доогуур байхад нийгмийн даатгалын тэтгүр одоо тогтоохын насыг өндөр болгох нь айгүй өрөөсгөл байна, маш олон хүмүүс хохирж байна гэсэн ийм зүйлүүд маш их хүмүүс яриад байгаа. Энэ тал дээр та нар ямар хариулт өгч байгаа вэ? Эрэгтэй даатгуулагчийн тухайд гэвэл тухайн даатгуулагч 60 настай даа тэтгэртэй гарах эрх нь хэвээрээ хадгалагдаад байгаа. 60 настай даач гарч болно, 65 та даач гарч болно. Ягаад энийг нөгөө сонголттой зохицуулаад байна вэ гэхээр аж ахуй нэгж байгуулагт тухайн даатгуулагч үнэхээр мэрэгсэн хэрэгтэй, туршлагатай боловсон хүчин тухайн хэрэгтэй гад байдаг. Тэгэхээр 60 наснд болцоо ингээд тэтгэрт гарах гад байдаг. Энийг зохицуулахын тулд аль талд нь сонголтын хэвээр нь үлдээж байгаа. 60 настай даа тухайн даатгуулагч төрөө тогтоолгоод гарч болно. Эсвэл тухайн даатгуулагчд тухайн байгууллагад тухайн хүний туршлага, мэдлэг, ур чадвар хэрэгтэй шаардлагатай байх юм бол 65 хүртэлээч ажиж болно. Тэтгэврийн нөгөө тэтгэр бодох нөгөө ажилласан жилийн доод хэмжээ 20 жил биз дээ. Өнөөдөр 20 жил бүрэн тэтгэр тогтоож байгаа гэдэг. Энэ 20 жилийг явандаа 3-3 сараар нэмэгдүүлээд 34 жилд хүрэх гэдэг. Байнга хуулийн төсөл хууль бол тэгж батлагдаж орж ирсэн. Тэгэхээр 60 настай 18 оны 1 сарын 1-нд 60 нас хүрж байгаа. Одоо миний аав хүрж байгаа байхгүй 18 оны 1 сарын 1-нд 60 нас хүрж байгаа. Тэгээд аав маань яг үгүйж бодоод байна вэ гэхээр 18 он гарчингууд би одоо 60 нас 6 сартай тэтгэврт гарах юм байна. 1 сарын 1-ний өдөр би гарч чадахгүй нэ гэдээ ойлгоод байгаа. Хуулийн зохицуулалт нь болохоор тухайн даатгуулагч яг 18 оны 1 сарын 1-ний өдөр 20 жил 3 сар ба тэрнээс дээш шимтгэлээ төлцөн байх юм бол тэтгэврийн даатгалын шимтгэлээ төлцөн байх юм бол жартаа гарах эрх хэмээр хадгалагдаад байгаа. Тэгэхээр легал импор ороод нөгөө хуулийн зөвлөлтийг хүмүүс бас сайн харахын зүйтэй байх гэж бодож байна. Яг зохицуултыг хараад тэгээ бид нар бас энэнтэй холбоотой манай ерөнхий аргачлал гарна. Тэтгэр бодох аргачлал. Тэр аргачлал гараад ирэхээр энэ тал. Бүр дэлгэрэнгүй сайн аргачлалтай их хэвээр хадгалагдаж байгаа бол 20 жилийн болохыг л ажилласан жилд нь 20 жил 3 сар байна. Тухайн даатгуулагчийн нас 60 нас 6 сар байна. 20 жил 6 сар гэдээ 3 сараар ажилласан жилийн дээш нь өсгөөд байгаа. Гэтэ энэ босго доод нөгөө ажилласан жилийн доод босго буюу 20 жил 3 сар, 20 жил 6 сараа тухайн өдөр даатгуулагч 60 нас хүрэх өдрөө хангацсан байх юм бол 60 даа тэтгэврийг тогтоолгож болно. За өнөөдөр та биднэрт бас ингээд өөрийнхөө ажлынхаа завсраасаас маш олон монголчуудтай гадаад суугаа монголчуудтай энэ сайхан мэдээллийг ингээд өргөн дэлгэрэнгүй ингээд сайхан өгсөнд маш их баярлаа. За баярлалаа. Биднийг бас нөгөө даатгуулагч нарт маань даатгуулагч нартай маань холбоо үүр болж өгч байгаа тань бас их баярлалаа. За баярлалаа. За ингээд та бүхэн өнөөдрийн мэдээллүүдийг бас хүлээн авч үзлээ. За нийгмийн даатгалын хэлцээс өнөөдөр орхон аймгаас бидэнд зориулж энэхүү мэдээллүүдийг хүргэсэн байгаа. Энэхүү мэдээллүүдээс та бүхэн бас өөрсдөндөө тодорхой хэмжээний дүгнэлтийг ойлголтыг авсанаар хэрэг найдаж байна. Ингээд эрхэм үзэгч та өөрөө сайн дурын даатгал төлөх ямар ашигтай болон ямар
одоо байдгийг ерөнхийдөө мэдээллүүдийг нэлээд л авсан гэж ойлгож байна. Тэгээд тийм учраас хэрхэн үзэж та хэрэг сайн дурын даатгалд хамрагдахыг хүсэж байгаа бол энэ даатгалд хамрагдах доорх линкээр орон зааврын дагуу та өөрийгөө бүртгүүлэн орхон аймагдах сайн дурын даатгал руу шууд холбогдсон бүртгэлээ хийх бүрэн боломжтой юм байна. За тэгээд миний хувьд бол өөрөө сайн дурын даатгалыг бүртгүүлээд явж байгаа. А харин манай гэр бүлийн хүний хувьд бол яг энэ зааврын дагуу сайн дурын даатгалтаа заавал хамрагдах ёстой гэж үзэж байна. Тэгээд яг энэ заасан зааврынхаа дагуу бидрээс өөртөө эндээс бүртгүүлээд үзье. Тэгээд хэрвээ энэ нь өөрөө яг ингээд ярсны дагуу энэ заавар нь яг ингээд үнэхээр хүндээ хүрээд одоо асуудалгүй ингээд бүртгүүлж болตก байвал бид бас энэ талаар ингээд яг тухай бүрэн мэдээллийг хийх болно. А хэрвээ асуудалтай сайт нь түүхтэй ч юм уу ямар нэгэн зүйл нь болохгүй эргээд асуудал үүсэх юм бол бид бас яг энэ талаар бас яг бодтойгоор та бүхэнд бас мэдээллийг хүргэн. Тэгээд манай хүний хувьд бол яг энэ хэлсэн зааврынхаа дагуу сайн дурын нийгмийн татгал хамрагдаж одоо үзэх гэж байна. Тэгээд тэрний хадараа та бүхэнд эргээд холбогдох болно. Тэгээд өнөөдөр нэвтрүүлгийг үзсэн та бүхэндээ маш баярлалаа. Та бүхэн бас өөрт хэрэгтэй мэдээлэл авсан гэж найдаж байна. Ингээд дараагийн дугаар хүртэл тэр баяртай.